Эрчим хүчний реформыг 24-өөс 28 оны хооронд хэрэгжүүлнэ гэд улсын хурлаас бол асар өндөр дэмжлэгтэй байгаа. Тэрний нэг том илэрлэл нь 26 онд гэхэд шинээр 9 төслийг 175 тэрбумаар дэмжихээр улсын хурлын гишүүд бол саналаа гаргасан байгаамаа. Гэтэл 2025 онд тавигдсан байсан 35 төсөл нь өөрөө хөдөлсөн юмгүй байж байгаа. Энэ юуг харуулж байна гэхээр эрчим хүчний яам ажиллаа хийж чадахгүй байгааг харуулж байгаа юм л та. Өмнөх төслүүдээ хэрэгжүүлж чадаагүй эрчим хүчний яам одоо яаж дараа жил хэрэгжүүлэхээр төсөвт одоо оруулах байгаа энэ шин төслүүдэд хэрэгжүүлж явах юм бэ? Энэний үндсэн шалтгаан нь бол эрчим хүчний яам өөрөө эрчим хүчний реформ хийхтэй холбоотойгоор энэ эрчим хүчний тусгай зөвшөөрлүүдийн асуудлуудыг бид нэр хөнгөвчлж өгөх шаардлагатай байсан. Жишээ нь барилга бот байгуулалтын яаман дээр Батсуур сайд бол маш том реформыг хийж байгаа. Тэр бол лайсенс цэгийн нэр дамжаад хүн ерөөсөө гэрээсээ тусгай зөвшөөрлөө материалуудаа бүртгүүлээд өгчих боломжтой болж байгаа. Ерөөсөө тэгэж шинжлэх ухааны технологийн зөвлөлөөр дамжих ч байд юм уу яамаар олон хоног явах шаардлагагүй болоод нэг инженер гэдэг хүн өөрөө 4-5 компанид бас бүртгүүлэх боломжийг нээж өгч байгаа. Манай Монгол улс бол хүний нөөцийн асар дутагдaltaй орон тусгай зөвшөөрөл авахд тулгамддаг асуудал бол инженеруудын тоо өөрөө хүрэлцэж чаддаггүй. Иннээс нь болоод авилгал бий болдог. Тэгэхээр энэ сайдаар дамжуулж заавал гарын үсэг зурдаг эсвэл аль нэг газрын даргаыг хүлээж 200 хоног нэг тусгай зөвшөөрөл авах гэж дунджаар гардаг цаг хугацааг ердөөсөө захимаар хийх боломжийг гаргаад өгчөж байгаа юм. Энэ өөрөө маш том реформ. Ард иргэд эрчим хүчний реформоос юу хүлээж байгаа вэ гэвэл ганцхан заав станц барих тухай асуудал биш. Бид нар энэ төрийн хүн сурталчилгаа зайлшгүй өөрчлөх ёстой тэр зүйлийг хүсээд байсан, шаардаад байсан. Гэтэл энэ маань бол өөрөө яваагүй байна. Энэ барилга бот байгуулалтын яамн дээр Батсуур сайдын хийцэн байгаа жишээг бэлхэн аваад эрчим хүчний яам хэрэгжүүлээд явчихлаа. Тэгхийн бол энэ олон төслүүд чинь өөрөө цаг хугацаанд хэрэгжээд явах боломж нь гараад ирнэ. За хоёрдугаар асуудал бол байгаль орчны яамн дээр Одон туяа сайдын хөдөлгөж чадсан олон жил гацсан байсан эгийн голын усан цахилгаан станцын төслийн хилцээрүүд бол явагдаж байгаа юм байна. За энэ дээр болохоор энэ дэлхийн өвийн байгаль нурт үзүүлэх дэлхийн өвийн сангийн ЮНЕСКОгийн гаргасан байгаа тэр 2015 онд гарсан тэр зөвлөмжийг өөрчлөх. За энэ дээр ахаад судалгаануудыг нэмж хийхээр 3.4 тэрбум гэж гарсан юм байна. 26 онд 1.3 тэрбум. Энийг бол байгаль орчны яамнаас бол хөдөлгөөд одоо эрчим хүчний яаман дээр ирж байгаа юм байна. Миний санаа зовж байгаа зүйл бол эрчим хүчний яаман дээр очиод энэ ажил гацх үү дээ. Эрчим хүчний яам энэ ажлаа шахаж явуулж чадах юм уу? Эгийн голын усан цахилгаан станц 300 мегаватт буюу тогтворжуулах масар чухал ач холбогдолтой. Манай улс дотоодоос эрчим хүчийг хангадаг болох боломжийг нэх хамгийн том төсөл байгаамаа. Энэ дээрээ яаж ажиллах гэж байгаа юм бэ гэдгийг асууя. Хөгжлийн төлөвлөгөөд за яг одоо нэгэнт асуусан юм чинь та хариулт өгчээ да. Батгтгийн цоожин сүрэн сайд хариулт өгчээ. За цэнгэн гишүүний асуултанд хариулъя. Цэнгэн гишүүн энэ тусгай зөвшөөрлийн тухайд би сүүлийн 2022 оны 8 дугаар сараас хойш эрчим хүчний сайдаар ажиллаж байгаа. Ямар нэг тийм хүндрэл бэрхшээл байхгүй, хүнд зурдал гарахгүй ажил гэдэг шаардлагыг тавьж байгаа. Ажлын нэг 10 хоногтой багтаад бид нэр өгж байгаа. Гарцаагүй шаардлага биелүүлэхгүй байгаа компаниуд янз бүрийн байдлаар ус төржүүлээд байгаа юмнууд бий. Та энэ саяны ярьсан 200 хоногтой холбоотой яг дан дээр тийм тодорхой мэдээлэл байгаа бол бичгээр ирүүлээд би танд бичгээр тодорхой хариулт өгье. Ийм саналтай байна. За эгийн голын усан цахилгаан станцын тухайд та бүхэн мэдж байгаа шүү дээ. Монгол улс эгийн голын усан цахилгаан станцыг хэрэгжүүлэх гэдэг ийм санал тавьсан. Төрөөжийн засгийн газрын үед бол гэртэн тэрбум долларын зээлээс энийг санхүүжүүлэх талаар яригдчихсан. Гэтэл Орос улбаны улс ЮНЕСКОд гомдол гаргаад ЮНЕСКОгоос манай засгийн газрыг бид нар байгаль орчны нөлөөллийн хариуцсан үнэлгээ хийх компанийг сонгоод Францын компани дүгнэлтээ гаргасан. Байгаль орчин тодорхой хэмжээний нөлөөлөл байгаль нурт бол нөлөөлөл багтаа гэдэг дүгнэлт ирсэн. Энийг энэ одоо байгаа цивил өв сайдын урдлах шүлгийн өв сайдад би бичгээр дипломат шуудангаар хүргүүлсэн. Ийм байна. Гэтэл хоёр улсын төрийн тэргүүний уулзалтын үеэр энэ найрамдал бус харилцаатай компани